Улсын хурлын дэд дарга ирэх юм гэж үдээ. Эрүүгийн ял шийтгэлийг гадаад улсад идэвхжүүлэх тухай Америкийн улсууд хоорондын конвенцийг соёрхон батлах тухай хуулийн төслийг Монгол Улсын засгийн газраас 2020 оны 4-р сарын 7-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэнийг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороо Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 28-1-р зүйлээр баримтлан 2020 оны 5-р сарын 5-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Эрүүгийн ял шийтгэлийг гадаад улсад идэвхжүүлэх тухай Америкийн улсууд хоорондын конвенцийг соёрхон батлах тухай хуулийн төслийг хууль зүйн байнгын ороо 2020 оны 4-р сарын 28-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцэж дэмжсэн болно. Хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүд асуулт асууж үг хэлээгүй болно. Хуулийн төслийг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн алах дэмжиж соёрхон батлахын зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Эрүүгийн ял шийтгэлийг гадаад улсад идэвхжүүлэх тухай Америкийн улсуудын хоорондын конвенцийг соёрхон батлах тухай хуулийн төслийн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орооны санал төгөлтийг хэлэлцэн уг хуулийн төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа. За, хууль санаачлагчийн илтгэл болон байнгын орооны санал төгөлтэй холбогдсон асуулт асуух гишүүд байна уу? Алга байна.